Сайн байцгаана уу? Би бол нөгөө таньж байгаа те. За та нар намайг захиалагч нэ захиалахгүй байгаа, зүгээр лайк даруул, лайк дараад тийм. За тэгээд үзэлтэн бол гайгүй. Ямар ч гайгүй. Одоо хэдүүлээ бичлэг хийхээ зүгээр юу хийх вэ? Стрим хийнэ дээ ч мэдэхгүй. Та нар коммент дээр бичлэг надад хэлнэ шүү дээ. Би нүдний шил зүүцэн байна. Малгай өмссөн байна. Одоо ингээ авцсан. Байж. Ингүүл яаж лаг. Оо, түүний бол зүг. Оо. За лайк захиал subscribe дараад тэгээд лайк дараад дараагийн бичлэгээр за түр баяр.